гэр бүлийн хаяад явж байгаа ихтэй бас одоо сайн сайхан амьдралын замаар орж байгаа хэрэг бас биш шүү дээ. Бас л тэр архины замаар явдаг юм, өшөө одоо юу гэдгийг захгүй арих замаар ордог юм ингээл бас л одоо буруу замаар яваадаг. Иймэрхүү юм үсэйдэж шүү дээ. За болохгүй бол салждаг штэ гэдэг ойлголтыг өгчдөг. Тэгэхээр энэ нь эргээд нөгөө асуудлыг ивээр шийдэж болно гэхээс илүү одоо салчгад асуудал шийдэгдэн. Салчгад дахиж энэ хүнтэй одоо энэ асуудлаар мэтгэлцэхгүй. Өөрөөр хэлбэл амарг асуудал биеийнхээ давуу талыг, дутагдaltaй талыг сайтар танилж мэдэх ёстой юм байна. Зөнгөд уулзч учрангуутаа нэг 2-3 сар болоод эсвэл одоо нэг 5-6 сар болоод ингээд гэр бүл болох чинь өөрөөр хэлбэл маргаашийн гэр бүлийн салбартынхаа эхлэлтийг тавиад байна гэж ингэж үзэж байгаа юм. Таныг байгаагаар чинь хүлээж авдаг, таны ядарсан байна уу, стресстэй байна уу, ууртай байсан ч гэсэн таныг зүгээр аваа ээжээгээ л хүлээгээд авдаг тийм орчин байна. Зүйлдээ ихтэйчүүд чинь одоо нэг тийм хүүхдийнхээ мөнгийг хүлээгээ сууж яадаг. За хайр сэтгэлийг өнөөдөр бид нэр олон талаас нь тайлбарлаж, олон талаас нь ухаарах ёстой юм байна. Бид нэр эхлээд хайр сэтгэлийг бол энийг одоо сэтгэл зүйн үзэгдэл гэж ингэж ойлгож болно. Эсрэг гүйснүүд бие биендээ дотносох, бие биенээ өгүүлэх, за бие биенийгээрээ ухаанда амьдрч чадахгүй болтлоо, бие биендээ дасах, бие биенээ өгүүлэх тийм сэтгэл хөдлөлийг бид нэр хайр сэтгэл гэж сэтгэл зүйн талаас нь ухаарч болно. За хоёрдугаарт нь хайр сэтгэлийг бид нэр данган сэтгэл зүйн талаас нь ухаарвал одоо төр зүрийн шинжтэй, хөдөлгөөнтэй шинжтэй, магадгүй одоо хуурамч тал руугаа явчих болно. Тийм учраас хайр сэтгэл гэдэг бол ёсволтхойн асуудал. Хайрлаж байгаа осууд бие биенээ хайрлаж, хүнд итгэж, эрхэмлэж, дээдлэж, одоо буддийн шний үгээр бол нэгүсгэл сэтгэлээр одоо ухаарах, хайрлах явдал бол ёсволтхойн хайр сэтгэлийн ёсволтхойн хамгийн эмзэг одоо хоёр дахь асуудал. За гуравдугаарт нь хайр сэтгэл одоо хэдүүд яаж бий болдгийг бол гарцаагүй бас гоо сайхны таашаал үнэлэмжтэй холбоотой ийм асуудал. Дөрөвдүгээрт нь хайр сэтгэл гэдэг бол ингээд гэрлээд суусны дараа эн чинь эдийн засгийн асуудал болж байгаа. Эдийн засгаас яагаад тухайда гэр бүлийн одоо ямархуу орлогын их хулгаар авч явах юм бэ гэдэг асуудал. За гэр бүлийн орлогын гол их хулг бол одоо уламжилт ёсоор, бидний ойлголтоор, эдийн засгийн ойлголтоор бол хөдөлмөр. За ажлын найдвартай, зохих хэмжээний цалинтай, сайн ажлын байртай байж гэр бүлээ авч явах. Өөрөөр хэлбэл эдийн засгийн үндэстэй болох. Тийм учраас энэ хайр сэтгэл гэдэг чинь ингээд осууд нийлээд суусны дараа эдийн засгийн асуудал болоод байна. За магадгүй одоо бол өмнө нь ч гэсэн эдийн засгийн асуудал хөндөгдөж байна. Хандаа бид нэр гэрэл суусныхаа дараа гэр бүлээ яаж авч явах юм бэ? Ямар одоо эдийн засгийн нөөц их хулг дээр тулгуурлах юм. За тэгээ эндээсээ магадгүй хаанда чи одоо баян хүний хүүхдээ өнтер асуудал, баян хүний охин уу гэдэг асуудал ч өнөөдөр бүр уцаар тавигдах болсон байна. За 5 дугаарт нь хайр сэтгэл гэдэг чинь ингээд эрхцүү асуудал болж байна. Эрхцүү асуудал. Хаанда гэр бүл бол болсон хойно гэр бүлээ одоо яаж авч явах юм? Гэр бүлийн усуудын хооронд ямар харилцаа байх юм? За тэгээд тэндээс төрүүлсэн хүүхдээ одоо яаж бид нэр арчилж хамгаалж хүний зэрэгтэй өсгөх юм бэ гэд ингээд эрхцүү асуудал болчихж байгаа. Тийм учраас хайр сэтгэл гэдэг нь зүгээр дан ганц сэтгэл хөдлөлийн ч юм уу эсвэл гоо сайхны ийм асуудал төдийгүй цаана одоо ёс суртахууны эдийн засгийн эрхцүү ийм олон ойлголтуудын нийлбэр дээр бий болдог ийм үзэгдлээ гэдгийг одоо манай гэрэлж байгаа залуучууд, гэрэлхээр шийдэж байгаа залуучууд, за гэрэлсэн хүмүүс ч гэсэн сайтар ойлгох хэрэгтэй болж байгаа. За залуухсуудын хувьд за магадгүй ирээдүйд одоо энэ миний хань жил болно гэд те сонгоод үерхлээ илүү гүнзгийрүүлээд гэрлэлтэд батлуулаад яг гэр бүлийн харилцаа маань үргэлжилж байгаа. Гэхдээ нэг зүйлд бэлэн биш байдаг нь за гэр бүл болоод аав болоход би ямар үүрэг гүйцэтгэх юм? Ээж болоход ямар үүрэг гүйцэтгэх юм те? Хүүхэдтэй болчлоо. Тэгвэл эхнэр нөхөр байх, аав ээж байхад би яг юу хийх ёстой бэлээ? Би бинийгээ яаж түших ёстой бэлээ?
За гэр бүлийн тэр нэг шинэ харилцаа, шинэ тогтолцоо одоо нэг гэсэндээ хоёр талын гэр бүлээсээ нэгдээд нэг шинэ гэр бүл үүсэж байгаа. Тэгэхээр мэдээж хоёр талын гэр бүлийн соёл орж ирнэ. За тэгэхээр энэ хоёр соёл чинь тодорхой хэмжээгээр зарим нь нийлнэ, зарим нь мөргөлдөнө. Тэгэхээр мөргөлдөж байгаа тохиолдолд хоёулаа ямар соёлыг гэр бүлдээ байлгах ингээд эдгээр нөгөө нүдэнд харагдахгүй мэт боловч маш чухал одоо тухайн гэр бүлийн соёл, дэг жаяг одоо өөрөөр хэлбэл тухайн гэр бүлийн нөгөө жижигхэн хаант ус бий болж байгаа. Тэгэхээр энэ өнцгөөс нь бид нар бодож үздэггүй, анзаардаггүй учраас гэр бүл нөгөө чиний миний гэдэг ялгаанууд гараад ирдэг. Манай гэр бүлийн байгаагүй, танайхан гэдэг энэ ялгаанууд гараад ирдэг. Тэгэхээр анханасаа гэр бүл төлөвлөлт буюу хоёулаа ямар соёлыг байлгах юм бэ гэдэг зүйлээ мэдээж авах нь одоо энэ зүйлээ төлөвлөж гаргаж ирэх нь маш чухал байгаа. Францын сэтгэл судлаач, Францын философч Ален де Боттон гэдэг хүний хайрын сургамж гэдэг бэсрэг арман байна. За энэ бэсрэг арман дээр нэг Леван хүн за тэр Америкт очиж тэнд Америк бүсгүйтэй гэрэлж байгаа. За тэгээд энэ хоёр бол хоёулаа одоо сайн мэрэгжилтэй, хоёулаа нэг нь одоо архитектурын мэрэгжилтэй тэр Леван хүн, нөгөөх нь бол энэ төсөл зохиогч мэрэгжилтэй ийм хоёр хүн. За ингээд энэ хоёр хүн одоо сайхан амьдраад эрэгтэй эмэгтэй хоёр хүүхэд төрүүлээд за шинэ орон сууц аваад өглөө сайхан амьдарч байгаа. За тэгсэн мөртлөө хоорондоо бас одоо тохирхоо болж байгаа. За тэгээд тохирхоо болох үе нь одоо тохирхоо болсноо мэдж байгаа үе нь бол ер нь гэрлээд 13 жил болж байгаа. За тэгээд сэтгэл зүйчдээр одоо тэр Эдинбург хотын гол сэтгэл зүйчдээр очиж зөвлөгөө авсан. Сэтгэл зүйч хэд хэдэн удаа ярилцаж үзээд та хоёрын хооронд бол ер нь ойлголцол байхгүй байгаа юм байна. Одоо эхнэр нь бол нөхрийгээ байн ухаандаад гомдоодог, дорд үздэг, тийм үгүй амьдралдаа арчаагүй гэж үздэг. Нөхөр нь болохоор эхнэрийгээ чи ер нь ингээл одоо манай найз нөхдүүдийн тэр баян тарган амьдарч байгаа, чинээлэг амьдарч байгаа, гадны улс орнуудад зугаалж байгаа тухай яриад байдаг. Чи эдийн сонирхолтой болжээ гэж ингэ шүүмжилдэг. Тэгээ энээсээ эхлээд энэ хоёрын хооронд үл ойлголцол бий болоод ерөнхийдөө гэр бүлийн харилцаа гүйтэрч байгаа. За тэгээд энд тэр зохиол сэтгэл зүйч ер нь юу гэж дүгнж байгаа вэ гэхээр за хайр сэтгэл гэр бүл гэдэг бол ер нь хамтын ойлголцолтод тулгуурладаг юм байна гэж. Ойлголцол дээр тулгуурладаг юм. За ойлголцол бол ухаандаа тэр тухайн хоёр одоо гэрэлж байгаа осуудын сэтгэлгээний чадвартай холбоотой юм байна. Ёс суртахууны байр суурьтай холбоотой юм байна. Эндээс одоо ойлголцол эхэлдэг юм байна. За тэгээд дараа нь хайр сэтгэл гэдэг чинь ухаандаа тодорхой сорилт шалгалтыг давсны дараа өөрөөр хэлбэл гэр бүлүүд гэдэг чинь одоо батчиж бэхждэг юм байна. Тэр сорилт шалгалтыг давж чадахгүй бол ингээд гэр бүл үүсдэг юм байна. За дараа нь одоо хүчирхийлэл үүсдэг юм байна. Дараа нь одоо хүүхдээ өнчрүүлэх юм гонхтой явдал хүрдэг юм байна шүү гэж. Ингэж тэр том сэтгэл зүйч зохиолч ингэж тэр хайрын сургамж гэдэг бэсрэг арманда уран сайхны аргаар дүрсэлж ярьсан байлээ. Тэгээ энэ бүхнээс аваад үзэхэд бид нар бас нэг одоо энэ ташрамд хэлэхэд манай энэ гэр бүл ер нь энэ дэлхийн сонгодог болон шилмэл уран зохиолуудыг уншиж дэлхийн сонгодог урлагтай танилцж тэр гэр бүлдээ өөрөөр хэлбэл гэр бүлээ соёнгийн гэрүүлэх ажлыг гэр бүлийн гишүүд хийж явах ёстой юм байна. Тэгвэл өөрөөр хэлбэл амьдралынхаа учир утгыг, хайр сэтгэлийнхаа учир утгыг, хайр сэтгэл тохиолдож байгаа тэр сорилт бэрхшээлийг давж болох юм байна гэсэн санаа энэ дэлхийн сонгодог уран зохиолуудыг уншиж яхад гарцаагүй уншигчид төрдөг. За аз жаргалтай гэр бүл бүтээнэ гэдэг бол ухаандаа ер нь тодорхой нийгмийн тухайлбал манай ардчсан нийгмийн гишүүдийн нэг чухал үүрэг юм гэж бодож байгаа. Нэг чухал үүрэг юм. Манай үндсэн хуулинд ч журамт үүрэггээ заасан байдаг. Тухайлбал энэ журамт үүрэгт одоо үр хүүхдээ зөв өсгөж хүмүүжүүлэх, өөрийнхөө эрүүл мэндийг сэхэж хамгаалах, байгаль орчноо хамгаалах, хөдөлмөрлөх гэдэг журамт үүргүүдийг заасан байгаа. Энэ журамт үүргүүд бол өөрөөр хэлбэл манай аз жаргалтай гэр бүл бүтээх хамгийн чухал одоо иргэний үүргийг чухалчлан заасан ийм хэсэг гэж үзэхээс
арга байхгүй. За манай гэр бүл судлаачид одоо энэ манай би та нартын намжил өгшийн тухай та нар мэддэг байх би дурсахыг хүсэж байгаа. За 1996 оноос эхлээд Утган тэнгэр их сургууль одоо энэ олон улсын Улаанбаатар их сургууль хамтраад гэр бүлийн тухай судалгаа явуулсан. За тэр судалгааны үндсийг бол манай доктор Намжил багш тавьсан. Гэр бүлийг дагнан судалж байгаа Улаанбаатар их сургуулийн одоо гол судлаач Оюун Эрдэнэ багш байна. Бусад судлаачид нь юу гэж ярьж байгаа вэ гэхээр за гэр бүл болохын өмнө залуучууд өөрөө хэлвэл биенийг ойр дотн нөхөрлөж сайтар таних мэдэх хэрэгтэй юм байна. Тэр одоо өөрөөр хэлбэл амраг усууд нь биеийнхаа давуу талыг, дутагдaltaй талыг сайтар таних мэдэх хэрэгтэй юм байна. Зөнгөд уулзч учрангуутаал нэг 2-3 сар болоод эсвэл одоо нэг 5-6 сар болоод ингээл гэр бүл болох чинь өөрөөр хэлбэл маргаашийн гэр бүлийн саллтынхаа эхлэлтийг тавиад байна гэж ингэж үзэж байгаа юм байна. Хүүхэдтэй болохоор аав ээжийн хувьд хүүхдээ яаж хүмүүжүүлэх гэхээр мэдээж аав ээжийн талууд ялгаатай байдлаар хүүхдээ хүмүүжүүлсэн байж таарна. Тэгэхээр үүн дээр дахиад нөгөө үзэл бодлын зөрөөнүүд гараад ирдэг. Тэгэхээр энэ болгон дээр гэр бүлд маань миний үүсгэсэн, миний ингэж авч явж байгаа гэр бүл маань юу чухал үн цэнтэй вэ гэдэг зүйлээ хоорондоо ярилцдаг байх нь их чухал. За магадгүй нөгөө маргаан мэтгэлцээ маань үргэлжилсээр байгаад би бинийгээ хүлээн зөвшөөрөхгүй төвшөнд хүрээд салалт бий болдог. За тэгэхээр салалт бий болсон тохиолдолд хүүхдэд мэдээж нөгөө нэг бол аавгүй, нэг бол ээжгүй өсөж байгаа тийм одоо дутуу гэр бүл болж өсөж байгаа. Тэгэхээр тэр тохиолдолд хүүхдэд аль нь нөлөөтэй. Хэрвээ ээжтэйгээ өсөж байгаа хүүхдийн хувьд бол аав буюу шийдвэр гаргах төвшөнд асуудал зөрчлийг яаж шийдвэрлэхээ энэ төвшөнд одоо харьцангуй туршлага нь одоо багасаад ирдэг, буураад ирдэг. За харин аавтайгаа өсөж байгаа хүүхдийн хувьд те бусдыг яаж хайрлан халамжлах вэ гэдэг тал нь бас арай жоохон туршлага нь ингээд дутуу болоод ирдэг. Тэгэхээр аль тохиолдолд энэ хүүхдэд бага наснд нь сөрөг туршлага болоод үүссэн учраас ирээдүйд одоо хосын харилцаа үүсгээ, за үерхлээс эхлэн тийм ээ. За цаашлаад гүнзгийрээд амьдралаа авч явах хэмжээний болоод гэр бүлийн харилцаа үүсгээд ирэхээр энэ нь нөгөө анхны тэр нэг сөрөг туршлага буюу за болохгүй бол салждаг штэ гэдэг ойлголтыг өгчдөг. Гэр бүл болох гэж байгаа улсууд бас гэр бүлээ тодорхой төлөвлөх ёстой юм байна. Төлөвлөх ёстой. Төлөвлөнө гэдгийг бид нэр бас ганцхан өрөөсгөн талаас нь авч үзэж болохгүй. Одоо хэдэн хүүхэдтэй болох юм бэ гэдэг гэр бүл төлөвлөхээр хүмүүсүүд нэг иймэрхүү юм ярих гээд байна. Хэдэн хүүхэдтэй болох юм бэ гэдгийг нь бол арай хоёрдугаар асуудал байна. Ер нь гэр бүл болоод усуудаараа нэгдээд ямархуу ажил төрөл эрхлэх юм, ямархуу цалин хөлс авах юм, ямархуу орон сууцнд амьдрах юм. Тэр орон сууцаа одоо хизээ зээлээр авах юм уу? Эсвэл эцэг их нь орон сууц өгчих юм уу? Гэгчлээ ингээд гэр бүлийн хохонд эдийн засгийн талаас нь бас төрслөх төлөвлөх ёстой юм байна. За ялангуяа энд өөрсдийнхөө одоо хийдэг ажлыг баттай гэсэн ажлын байртай болох ёстой. Баттай гэсэн ажлын байртай. Магадгүй одоо нэг жилийн дараа халагдана, 6 сарын дараа халагдана гэсэн нэг юм найдваргүй ажлын байртай хүн чинь гэр бүл болоод одоо юугаараа ямар цалин хөлсөөр гэр бүлээ дижих юм. Гэр бүлээ одоо яаж авч явах юм гэдэг том асуудал. За дараа нь мэдээж одоо тэр хэдэн хүүхэдтэй болохоо бас төлөвлөх ёстой баг. За тэгээд дараа нь одоо ажил мэргэжилдээ яас өсөж өндөх юм, мэрэгдлээ яа дээшлүүлэх юм. Одоо нийгэмд ямархуу янзын байр суурь эзэлсэн гэр бүл байх юм бэ гэдэг асуудлаа төлөвлөх ёстой юм байна. За ингэж гэр бүлийн тал талаас нь бодож төлөвлөж чадахгүй байгаа учраас манай залуучууд одоо гэр бүл үлснээ дараа сална гэдэг эмгэнэлтэй үйл явдалд учраад байна шүү дээ. За би та нарт одоо тодорхой тоо баримт дурдъя. Өнөөдөр манайд одоо батлагдсан тоо баримталтаа өдөрт 10 гэр бүл салж шүү дээ. Өдөрт 10 гэр бүл. За жилд 500 орчим гэр бүл салж байгаа юм байна. За тэгээд энд бас байна. Жилд ерөнхийдөө 17 мянган өр хайл өөрийнхөө гэр бүлийг бүртгүүлж байгаа юм байна. Гэр бүлийг. А гэтэл түүнээс одоо 500 орчим ингээд салждаг. За салж байгаа улсууд бол бас л одоо экзэгтэй тоо баримт хэлмээр байгаа. Салж байгаа улсуудын ерөнхийдөө нэг 77-8% нэг гэрт ороод өстой нөгөө монголчуудын ярьдгаар тоонтой гэрт толгой холбож
Достой шүлэн тушууд ирснээс хойш 7-оос 10 жил болсон улсууд салдаг тохиолдол байна. Бараг одоо 70 гаруй 78% гэж шүү. Гэтэл бид ингээд бодоод үзэхэд одоо зөвхөн тодорхой судалгаа байхгүй. 7-оос 10 жил нэг гэрт амьдэрсэн улсууд гэдэг чинь 2-оос 3 хүүхэдтэй, зарим нь 4 хүүхэдтэй. За ингээд хүүхдийн хувь зээх хэцүү болж байгаа. Өөрөөр хэлбэл хүүхэд гэдэг хүн бол одоо амьдын өнчрөл үзэж штэ. Ингээд эцэггүй хүүхэд, ихгүй хүүхэд өсөж өндийн гэдэг бол хаанда энэ нийгмийн сорилтыг давж гарахад хэцүү болсон байна. Өөрөө одоо хагас өссөн одоо нөгөө эцэг эхэндээ хамтдаа байж өсөөгүй учраас нөгөө талаар гэр бүлийн өнчрүүлэхгүй гэдэг үүднээс харилцаагаа олт төвчж явж байгаа. За энэ тохиолдолд мэдээж яг нөгөө хосын харилцааны хувьд хоорондын харилцааны нөгөө сэтгэл зүйн асуудлаа шийдээгүй улмаас одоо өөрөөр хэлэх юм бол хосууд хоорондоо бүрэн ойлголцохгүй байх. Ойлголцохгүй байдлаас үүдээд стресс үүсэх, түгшүүр үүсэх, хямрах, бухимдал үүсэх эдгээр зүйлүүдээ одоо сэтгэл зүйн боловсралтай болоод тий өөрөө өөрийгөө зохицуулж идээд хань ижилтэйгээ харилцааны зөв харилцааны чадвар суралцаж харилцаад ингэж шийдэхгүй байгаа тэрхээр хууган бухимдалтай болно. Энэ бухимдал нь яваад магадгүй сэтгэл зүйн тулгамдсан асуудал болно. За стресс түгшүүрийн өндөр байдалтай тий энэ байдал нь эргээд нөгөө үүсгэсэн гэр бүлд нь эргээд нөгөө сөрөг байдлаар гараад ирж байгаа. Ялангуяа үр хүүхдэд эдгээр байдлууд нь илүү хурцаар тавигдана гэсэн үг. Одоо хүүхд бол юунаас болоод бухимдаад байгааг ойлгохгүй тий том шиг нарийн ухаж ойлгохгүй учраас тэгэхээр энэ зүйл ингээд тойрог маягаар үргэлжлээд байдаг. Тэгэхээр шинэ үүссэн гэр бүлд маань асуудал их байгаад байвал магадгүй аль нэг талын гэр бүлд одоо харилцааны юм нэгэн хэвийн хэвсэн байнгын мэтгэлцэнтэй байнгын муудалцаантай асуудал байдгүй тий. Тэгэхээр энэ зүйлүүд үр хүүхдэд өвлөгдөж одоо үлддэг гэсэн үг. Хүмүүжлийн хувьд, харилцааны хувьд, үл ухамсарлахын хувьд нь хүмүүс одоо үлдсэн учраас хүүхэд насанд хүрээд энэ хэв маягийг хамгийн түрүүнд авч ашигладаг. Бид нар ухамсартайгаар сайн хүн байхыг хичээдэг. Хань ижилтэйгээ сайн сайхан харилцахыг хичээдэг. Гэхдээ ухамсаргүйгээр эдгээр одоо нөгөө сөрөг харилцааны дадлууд нь бидний харилцаанд, бидний амьдралд ил гараад ирдэг. Тийм тэгэхээр юу гэж хэлэх гээд байна гэхээр хосууд маань яг сэтгэл зүйн боловсрол, гэр бүлийн боловсрол, хосуудын харилцааны боловсрол юу юм гэдгийг бас ирж хайж судлаасай. Амьдралдаа хэрэгжүүлээсэй. Тэгээ хүн өөрөө сэтгэл зүйн хувь доктортой тайван болоод ирэхээр магадгүй өөрт нь өвлөгдөж үлдсэн ухамсаргүйгээр гарч ирээд байгаа зүйлийг бид нар зохицуулж сурах байхгүй юу? Тийм. Тэгэхээр энэ зүйл суралцаасай л гэж үзэж байна. Гэр бүлийн хүчирхийлэл үүснэ гэдэг чинь одоо тэр хайр сэтгэлтэйгээд гэрэлсэн хоёр хүн өөр хоорондоо ойлголцоо болсных. Нөгөө талаар бол ухаанда нэгнийхээ гаргасан жижигхэн дутагдлыг том юм болгож том асуудал болгож байнга тэрнийг дуусаж бие биендээ гоморхож эсвэл одоо бие биенээсээ сэтгэлд хөндөрч хүүтэж байгааг илэрлэл эцсийн эцмэр хамгийн урт тохиолдол гэр бүлийн хүчирхийлэл болж хуурч штеп. Гэр бүлийн хүчирхийллийн гол объект юм эмэгтэйчүүд. 70 гаруй хувь нь гэр бүлийн хүчирхийллийн 70 гаруй хувь нь эмэгтэйчүүд болж байгаа. За цаад үлдэж байгаа 30 орчим хувь нь бол ахмад наснууд хүүхдүүд болж байгаа. Хүүхдүүд. Ингэхээр хүчирхийлэлтэй гэр бүл гэдэг одоо ямар тэнд одоо ямар амьдралын учир утга байна. Ямар амар тайван сэтгэл ёсвортгоны уур амьсгал байна. За тэнд одоо ямар аз жаргал байна. Одоо аль аль нь байхгүй шүү дээ. Ингээд үзэхээр ухаандаа тэр Монголд ингээд хоног тутам 150 орчим гэр бүлийн хүчирхийлэл бүртгэгдэж байдаг. Өдөр тутам 10 гэр бүл салж байна гэдэг чинь Монголын гэр бүлийн харилцаа бол маш их эмзэг болсон байгааг харуулж байгаа. Хөдөлмөрийн чадвартай эрэгтэйчүүдийн 32% нь ямар нэгэн хөдөлмөр эрхлээгүй байна гэж. Эрхлээгүй байна. За хөдөлмөр эрхлээгүй гэр бүлийн тэргүү байхаар одоо яах вэ? Гэр бүлийн эрэгтэй хүн бол өрхийн хооллогын зонхил хувийг яаж явах ёстой? Бүрдүүлж явах ёстой хүн шүү дээ. Бүрдүүлж явах ёстой. За зонхил хувийг бүрдүүлэхийн гавьд тэр айлын эзэн бол тэр үр хүүхдүүдтэй эхнэр хүүхдээ өмгдөшгнүүлж явах ёстой. Үр хүүхдүүдэд үлгэр жишээнүүлж явах ёстой. Гэтэл одоо ингээд эрэгтэйчүүдийн нэлээд төв нь ажил хөдөлмөр эрхлэхгүй 32% гэж байна шүү дээ. Ажил хөдөлмөр эрхлэхгүй гэртээ сууж яах гэдэг чинь одоо ямар үр дагавар төрөх вэ?
За манай тухайд өнөөдөр архитект ерөнхийдөө манай хүн амын одоо насанд хүрсэн хүн амын 52% нь архины хамааралтай байна гэсэн судалгаа байна. Архины хамааралтай. Түүгээрч барахгүй 120 орчим мянган хүн архинд донтолттой байна гэсэн ийм тооцоо байна. Гэтэл архинд донтолттой хүн, архины хамааралтай хүн гэдэг чинь гэр бүлийн гишүүн байна гэдэг чинь тэр гэр бүлд хүчирхийлэл гардаг нэг том үндэс болж байгаа. Хоёрдугаарт нь ажил гүйтэл. Ухаандаа эрэгтэйчүүд олноор ингээд ажил хийхгүй байна гэдэг чинь сүүлдээ эрэгтэйчүүд чинь одоо нэг тийм хүүхдийн мөнгийг хүлээгээ сууж яадаг. Одоо манай захын дэлгүүрийн худалдагч нар юу гэж ярьж байгаа вэ гэхээр за хүүхдийн мөнгө буус өдөр түүний маргааш манайд гүйлкээс ажирдаг. Юу худалдаж, арх худалдаж авч. За ингэхээр өөрөөр хэлбэл ирчүүд гэдэг чинь тэр арх руу явчих. Ажилгүй болчих. Эндээс одоо гэр бүлийн хүчирхийл бий болж байгаа нэг учир шалтгаан байна. Одоо ёс суртахууны үнэт зүйл болох ардсан нийгмийн эрх чөлөө гэдэг юмыг бид нэр буруу ойлгоод хэлсэн. Эрх чөлөө гэдгийг бид нэр зүүн юу гэж ойлгох ёстой байсан бол ёс суртахууны хэм хэмжээ хуулийн хүрээнд сонголт хийх боломж юмаа гэж ойлгох ёстой байтал өнөөдөр манай хүмүүсд эрх чөлөө гэдгийг бол юу хүснээ хийдэг дур зоргоор авирлах явдал юмаа гэж ингэж ойлгож байгаа учраас гэр бүлийн салалт өсөж чинь шүү дээ. Гэр бүлийн хүчирхийлэл өсөж чинь, хүүхдээ өнчрүүлж чинь, хүүхдээ хайхрахгүй хайж чинь. Ингээд гэр бүлийн хамгийн ноцтой асуудал үүсчдэг. За тэг гэр бүлд ингээд дохихгүй гэр бүл салалт их, гэр бүлийн хүчирхийлэл их байна гэдэг чинь ер нь нийгмийн оюун санаанд нөгөөтг сэтгэл зүйн асуудал үүсэж шүү дээ. Өнөөдөр манай 4 хүний нэг нь ямар нэгэн хэмжээгээр сэтгэл зүйн асуудалтай гэсэн судалгаа байна. Яагаад сэтгэл зүйн асуудал ингэж уртцаар тавих гэж юм вэ? Нэгдүгээр ер нь манай гэр бүлийн ёс суртахуун, гэр бүлийн сэтгэл зүй уналтанд орсон. За гэр бүлдээ дохихгүй амьдарч байгаа хүн, гэр бүл уруултай амьдарч байгаа хүн, хүчирхийлэлээр амьдарч байгаа хүн сэтгэл санааны хувьд ямар байх вэ? Хоёрдугаарт нь манай хүмүүс одоо цалингаа голдог юм уу? Эсвэл одоо тэр би ямар амьдрах ийм сонирхолтой болцсон хөдөлмөрт хандах ёс суртахууны уналтанд бий болцсон. Тийм учраас хөдөлмөрөөс ангид байгаа хүн ер нь одоо өөртөө итгэлгүй болдог. Цалин хөлсгүй болдог. Найз нөхөдгүй болдог. Гэр бүлдээ болон очин тойрондоо нэр хүндгүй болдог. Энэ хүмүүсүүд чинь бөө сэтгэлийн бухимдалтай амьтад болж өөрчж шít. Тэгээд тэр бухимдлаа тайлах зорилгоо голдуу ирчүүд архинд орж байгаа. Ингээд өөрөөр хэлбэл энэ нийгмийн том эмзэг асуудал чинь гэр бүл рүү ороод ирдэг. Айлын хаал гар алхаад ороод ирдэг. За айлын хаал гар ороод ирэхээр одоо юу үүсдэг юм гэхээр хүчирхийлэл үүсдэг, гэр бүл үүсдэг, зодон үүсдэг. Тэгээд хүүхдээ өнчрүүлдэг. Эсвэл одоо эхнэрээ одоо тоохгүй ингээд хаяад яваад өгдөг. Нэг эмэгтэй одоо 2-3 хүүхэдтэйгээ гэртээ ингээд бие дааж амьдрахад хүрдэг. За тэр гэр бүлийн хаяад явж байгаа ихтэй бас одоо сайн сайхан амьдралын замаар орж байгаа хэрэг бас биш шүү дээ. Бас л тэр архины замаар явдаг юм уу? Өшөө одоо юу гэдгийг завхгүй арх замаар ордог юм ингээд бас л одоо буруу замаар яваад өгдөг. Иймэрхүү юм үсээд байна шүү дээ манай. Хүмүүжлийн буруу дадал зуршилтай болчихсон. Одоо хижээл насных нэг ч байдаг юм уу? Бид нэр засалруулахыг хэцүү болсон. Одоо зөв эднийг засалруулах нэг л сайхан арга байгаа. За тэр арга нь бол ухаанда төр засаг дэмжээд, хувийн байгууллагууд дэмжээд ажлын сайн байр бий болгох. Хийдэг ажилтай болгох явдал бол маш чухал. За нөгөө талаар өнөөдөр бид нэр ухаанда ингээд хүүхэд залуучуудын хүмүүжлэлд онцгой анхаарал тавих асуудал одоо яг цаг үеийн асуудал болсон байна. Гэр бүл гэдэг бол таны гэртээ ирээд яг таныг ямар ч одоо болцолгүйгээр хайрладаг тий. Таныг байгаагаар ч хүлээж авдаг, таны ядарсан байна уу, стресстэй байна уу, ууртай байсан ч гэсэн таныг зүгээр аав ээжээгээл хүлээгээд авдаг тийм орчин байна. Тийм учраас та энэ орчныг бас чухалд тооцож үзээч.
таны хувьд таныг дэмждэг, таны нөгөө талаасаа нүдэнд харагдахгүйгээр түшдэг орчин учраас та энэ орчноос тордоосоо гэж хүсэж байна. Тэгэхээр эргээд бид нар энэ орчноос эрч хүчийг бас авдаг. Тиймээс энэ орчноо тордоод өгөх юм бол та магадгүй эргээд ажилдаа бас амжилт гаргах тэгээд өөрчлөх, солих ёстой зүйлүүд байгаа бол магадгүй одоо ажлын цаг, ажлын талбар ч юм уу тэгэхээр эсвэл дахиад одоо суралцах, хөгжих ч юм уу эдгээр зүйлүүд дээр бас илүү анхаарад гэр бүлдээ зориулсан шаардлагатай өөрчлөлтүүдийг хийх нь чухлаа гэж хэлмээр.